Оройн төрүүлэгчтэй улсын хурлын болоод дэлхийд дахин болж байгаа гол үйл явдлуудаас бэлтгэн хүргэдэг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн мягмар гарагийн дугаар эхэлж байна. Өнөөдөр 11-р сарын 13, жилийн 317 дахь өдөр. Он дуусахад 48 өдөр үлдэж байна. Эхлээд та бүхэнд өнөөдөр үзүүлэх мэдээллийнхээ товч агуулгыг танилцуулъя. Төвийн бүсээс өнөөдөр эхэлж байгаа цасан шуурга маргааш төв болоод зүүн бүсийн нутгаар үргэлжилнэ. Хүчтэй салхи шуурганаас сэрэмжлэхийг нийт иргэд, малчид, тээвэрчдэд анхааруулж байна. Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан улсын хурлын гишүүд, засгийн газрын гишүүдийг өмөрч хайцаалсан байр суурь огт илэрхийлж байгаагүй талаараа албан ёсны няцаалт гаргалаа. Улсын хурлын эдийн засгийн байнгын хороо өнөөдөр хуралдаж ипотекийн зээлийн асуудлаарх тогтоолын төслийг хэлэлцлээ. Ипотекийн зээлийн хүртээмжийг нэмэгдүүлэх зохицуулт хийхээр төсөлд тусгажээ. Цагийн хүрд өнөөдөр эрүүл мэндийн булангараа сүүлийн үед баггүй дуйлан дэгдээгээд байгаа уургийн бэлдмэл судас тэлэгч бүтээгдэхүүний талаар сэдэв хөндлөө. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та бүхэнд үзүүлэхээр бэлтгэлээ. Эхний мэдээ цаг үеийн байгууллагын ирүүлсэн мэдээллээр өнөөдөр буюу 13-нд Булган Сэлэнгийн өмнөд Өвөр хангаан хойд Төв аймгийн баруун хэсгээр 14-нд нутгийн зүүн хагаст 16-нд Төв болон зүүн аймгуудын нутгийн хойд хэсгээр цас орж цасан шуурга шуурна. Хүчтэй салхи шуурганы үеэр иргэд тээврийн хэрэгслийн жолооч нар хол ойрын замд зорчихгүй байх. Бага насны хүүхэд, өндөр настан болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг харгалзах хөнгүүгээр үлдээхгүй байх. Холбогдох мэргэжлийн байгууллагуудаа гаргасан анхааруулга, сэрэмжлүүлэх мэдээллийг эцэслэн ажиллагаанд зөв зохицуулахыг мэргэжлийн байгууллагууд анхааруулж байна. Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх машинтай жагсаал зохион байгуулж байгаа иргэдийн төлөөллийг хүлээн авч уулзлаа. Бензин шатхууны үн өсч энэ нь өргөн хэрэглээний барааны үнэд нөлөөлөн иргэдийн амьдралд ихээхэн дарамт болж байгаа учир төр засаг дөрвтэй арга хэмжээ авахыг шаардсан иргэд автомашинтай жагсаал зохион байгуулж байгаа юм. Тэд шатхуун түгээх газрууд шатхуунаа дутуушахдаг, хуурамч бензин үйлдвэрлэдэг, импортлагч аж ахуй нэгжүүд төр засагт шагалт үзүүлж мөнгө авдаг, өгсөн хувилдаж үн нэмдэг зэргийг уулзалтын үеэр хөндлөө. Үн нэмэгдсэн нь иргэдийн амьдралд хүн тусч байгаа гэдэгтээ ерөнхий сайд хүрэлцэх санал нэг байгаагаа илэрхийллээ. Шатхууны үнийг засгийн газар хатуу тогтоож барих боломжгүй. Харин онцгой албан татварыг тэглэх зэргээр тодорхой зохицуулт хийж байгааг хэллээ. Цаашдаа газрын тос боловсруулах үйлдвэрийн аль болох богино хугацаанд ашиглалтанд оруулаж хэрэгцээг нь дотоодоос бүрэн хангах нь хамгийн чухал гэж гэдгээ хэллээ. Шатхуун түгээх газрууд дутуу шахдаг, хуурамч бензин үйлдвэрлэх зэргийг тухай бүрэн шалгаж хариуцлага тоосдог байхыг шудраг өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газар болон мэргэжлийн хяналтын ерхий газрын даргад үүрэг болголоо. Төрийн хяналтын байгууллагаас гадна иргэдийн хяналт чухал. Иймээс шудраг ёс тогтоохын төлөө хамтран ажиллая гэлээ. Сүүлийн хэд хоног төрийн ордонд тойрч эсэргүүцлэн илэрхийлсэн автомашинтай жагсагчид өнөөдрөөс жагсааланд зогсоож байгаа Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэхэд албан ёсоор мэдэгдсэн юм. Мөн иргэд шатхууны болон өргөн хэрэглээний барааны үнийн өсөлт хийхээсээ нийгэмд шудраг ёс өгүүлэгдэж байгаад бухимдж байгаагаа уламжлалаа. Шудраг ёс тогтоохын төлөө зүтгэж байгаа ерөнхий сайдыг автомашинтай жагсаалд оролцсон иргэдийн ард байгаа 20 мянган хүн дэмжинэ гэдгийг хэлсэн юм. Монгол улсын засгийн газар, хөдөлгөөний засгийн газар байгууллагад хоёр асуудал тавьсан. Нэгдүгээрт нь нийгэм шудраг ёсыг бэхжүүлэх. Тэгээ болохгүй өгөхгүй зүйлийн төлөө тэмцэхээр тэрний чинь цаана асар их мөнгөтэй бяртаа одоо баг мавчсан шахуу ийм одоо хэсэг бүлэг хүмүүс байна шүү дээ. Та бүхэн маань мэдэрч байгаа. Тэгээ энэ бүхнийг одоо бид нар дарж тийм ээ цэвэрлэхээс өөр аргагүй болж байгаа. Тийм учраас нийгмээрээ энэ шудраг ёсны цэвэрлэгэнд одоо хамтдаа зүтгэе. Монгол Ардын намын өдөр дах зөвлөлийн хурал өчигдөр болж Монгол Ардын намын дарга ерөнхий сайд хүрэлцэх улсын хурлын гишүүн Хаян Хэрвааг Монгол Ардын намын бүлгийн даргаас нь чөлөөлөх нь зүйтэй гэсэн байр суурь илэрхийлсэн. Улс төрийн энэ шийдвэртэй холбогдуулан улсын хурлын гишүүн Хаян Хэрваа өнөөдөр үдээс өмнө өөрийн байр суурь илэрхийлж мэдээлэл хийлээ. Намын даргын болохгүй үйлдэлийг би шүүмжилнэ. Бид өнөөдөр нэг хүний дарангуйл дотор энэ нам орчмооргүй байна. За хоёр дахьт нь бол надад юу гэж хэлж яах гэхээр бол жижиг дунд үйлдвэрлэгчийг хамгаалахгүй байна гэдэг үндсэл ярьж байгаа. Жидүүг хамгаалахгүй байна чи жидүүд гişүүд толгоцсон явдал чамд хамааралтай гэж. За ийм хоёр үндслээр бол намайг одоо бүлгийн даргын ажлаас чөлөөл.
чөлөөлё гэдэг шийдвэрийг гаргасан. За энэ бол ашиг сонирхлын зөрчилтэй одоо тийм шийдвэр гарсан гэж үзэж байгаа юм. Яагад гэвэл энэ жидүүтэй холбоотой хүмүүсүүд нь өөрсдөө удирдсан үеийн гишүүдгээ сууж байгаа учраас энэ үнийг одоо бүлгийн дараагаас нь чөлөөлөөд өрхөл энэ хүний ам хамрыг хамхиж болох байхаа гэсэн одоо ийм бодол байх шиг байгаа юм. Би өнөөдөртөө Монгол Улсын их хурлын гишүүн байгаагийн хувьд бол би энэ үгийг энэ хууль бус бусармаг юмны талаар бол олон түмэн чөлөөтэй хэлэх хэрэгтэй гэж би ингэж ойлгож байгаа. Энэ ямыг бол хил цааш нь таслан зогсоох. Цаашдаа энэ юм бол одоо зохион байгуулалтаа хийгжүүгүй гэдэг юмыг хүртэл одоо бид нар бас авч үзэх ийм шаардлагатай гэсэн ийм зүйлийг бол би хэлмээр байна. Тэрээр мөн би өнөөдрийг хүртэл засгийн газрыг огцруулах талаар ямар нэгэн бичиг баримт боловсруулж гарын үсэг зурулж яваагүй. Харин одоо бол өөрийнхөө улсын хурлын гишүүний албан бланк дээр засгийн газрыг огцруулах хүсэлтийн гаргаж гарын үсэг цуглуулна гэдгээ албан ёсоор мэдгдлээ. Монгол Улсын ерөнхий сайдын хэвлэлийн төлөөлөгч Зол Баяр өнөөдөр няцаалт гаргасан байна. Энэ няцаалтанд Монгол Улсын ерөнхий сайдын хүрэлцэх жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан улсын хурлын гишүүд засгийн газрын гишүүдийг өмөрч хайцаалсан байр суурь огт илэрхийлж байгаагүй болно. Ерөнхий сайдаас жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан болон засгийн газрын бусад сангийн зарцуулалтыг шалгах үүргийг засгийн газрын 2018 оны 10 дугаар сарын 10-ны өдрийн хуралдаан дээр сангийн сайд Хүрлбаатарт өгсөний дагуу шалгалт явуулж байна. Түүнчлэн ерөнхий сайдаа хүрэлцэх улсын хурлын чуулганы 2018 оны 11 дугаар сарын 6-ны өдрийн нэгдсэн хуралдаан дээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сантай нэр холбогдсон гишүүд хууль зөрчсөн эсэх асуудлыг хууль хяналтын байгууллага шалгаж тогтоох ёстой гэсэн байр сууриан илэрхийлсэн. Гэтэл улсын хурлын гишүүн Хаян Хэрва бодит байдлыг зориуд мушгин гуйвуулж ерөнхий сайд хүрэлцэх жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас зээл авсан гишүүдэн хамгаалж байна гэж мэдгдсэнийг албан ёсоор няцааж байна гэсэн байна. За мөн сангийн сайд Хүрлбаатар өнөөдөр хэвлийнхэнд ярилцлага өглөө. Тэрээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн талаар Монгол Ардын намын бүлгийн дарга Хаян Хэрва буруу мэдээлэл өгч байна гэд дараах тайлбарыг хийлээ. 2018 оны төсвийг 2017 онд өргөн барихтаа жижиг дунд дээр мөнгө тавилга орж ирсэн. За үүний дараа 2019 оны төсвийг мөн засгийн газар өргөн барихтаа жижиг дундын дээр одоо мөнгө тавихгүй засгийн газар орж ирсэн. Яагаад тавихгүй байгаад ирсэн бэ гэхээр энэ дээр бол одоо сангийн ам 2017 онд сүүлээр бол шалгалт хийсэн. Шалгалт хийгээд тэрэн дээр байгаа хөрөнгө мөнгө бол үр дүнтэй зарцуулагдахгүй байна. Шийдвэр буруу гарч байна гэд татвар төлөгчдийн мөнгийг хамгийн үр ашигтай механизмээр зарцуулах хэрэгтэй. Тэгэхээр тэрэн дээр үр ашиггүй системтэй нэлээд зөрчилдөөнтэй юм одоо механизмаар бол дамжуулж мөнгө тавьж болохгүй гэдэг юм зарчмыг бол засгийн газар барьсан. Ингээ 2 жил дараалал барьсан. Харин үүнийг бол улсын хурал дээр ажлын хэсэг гаргаад ажиллахдаа бол одоо 2 жил дараалаад бол нэмсэн юм байна. Тэгэхээр энэтэй холбоотойгоор одоо засгийн газрыг одоо буруутгах одоо зүйл бол энэ дээр яагаад ч байж болохгүй гэж үзэж байгаа. Өнөөдөр үдээс хойш эхэлсэн улсын хурал дэх Монгол Ардын намын бүлгийн хуралдаан төрийн ордонд үргэлжилж байна. Энэ хуралдаанаар өчигдөр болсон Монгол Ардын намын удирдах зөвлөлийн хурлаар хэлэлцсэн асуудлыг хэлцэж байна. Эхний удаагийн санал хураалтанд гишүүдийн тоо тэнцсэн. Яг одоо төрийн ордноос манай сурвалжлагч Алтан гэрэл мэдээллийг дэлгэрүүлэн хүрэхэд бэлэн болжээ. Улсын хурал дахь Монгол Ардын намын бүлэг үдээс хойш 16 цагт хуралдаанаа эхэлсэн. За 20 цагийн байдлаар бүлгийн хуралдаан харааханд дуусаагүй байна. За энэ удаагийн бүлгийн хуралдаанаар 3 асуудлыг хэлэлцэж байгаа гэж зарим их сурвалж мэдээлж байгаа. За тухайлбал улсын хурлын гишүүн улааныг хүнсүдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайдаар томилох ерөнхий сайдын саналыг бүлгийн гишүүд дэмжсэн байна. За асуудлыг цаашид улсын хурал холбогдох дэгийн хүрээнд хэлэлцэх ёстой. За үндсэн хуулиар бол Монгол Улсын ерөнхий сайд салбарын сайдыг томилох нэр дэвшигчийн асуудлыг Монгол Улсын ерөнхийлөгчдөд зөвшөлтсөж улсын хуралд өргөн мэдүүлэх ёстой. За улсын хуралд холбогдох тогтоолын төслийг өргөн мэдүүлсэн нөхцөлд одоо холбогдох байнгын хороо олон чуулганы нэгдсэн хуралдаанаар асуудлыг шийдэж эцэслэн шийдвэрлэх дэгийн хууль эрх зүйн орчин үйлчилж байгаа.
За бүлгийн хуралдаанаар өнөөдөр хэлэлцэж байгаа бас нэг асуудал бол улсын хурлын дарга инколдыг албан тушаалаас нь огцруулах саналыг Монгол Улсын ерөнхий сайд Монгол Ардын намын дарга хүрэлцэх бүлгийн гишүүдэд танилцуулсан тухай яригдж байгаа. За мөн улсын хурал дахь Монгол Ардын намын бүлгийн дарга хаяа хэрваг албан тушаалаас нь огцруулах саналыг Монгол Ардын намын дарга хүрэлцэх бүлгийн гишүүдэд танилцуулсан байна. За бүлгийн даргыг огцруулах хэсэг асуудлыг бүлгийн гишүүд хэлэлцсэн. За гэхдээ хэлэлцүүлгийн явцад санал хураалтын асуудал эцлийн шийдэгдэж чадаагүй байна. Өөрөөр хэлбэл санал хураалтанд 58 гишүүн оролцож 29-29-ээр дэмжсэн дэмжээгүй санал тэнцсэн тухай их сурвалжууд мэдээлж байна. За дахин санал хураалт явуулахаар болсон гэж одоо мэдээлж байгаа. За асуудал одоогоор эцлийн шийдэгдэж албан ёсны мэдээллийг хараахан өгөөгүй байна. За мөн улсын хурлын дарга инколдыг огцруулах хэсэг асуудлаар бүлэг хараахан хэлэлцэж эхлээгүй байгаа. За асуудал цаашид одоо бүлгийн хуралдааны дэгийн дагуу яригдах болов уу гэсэн чиглэлтэй байна. За үзэгч та бүхэнд одоо албан ёсны мэдээллийг иргэн хүргэх болно. Төрийн ордноос тодорхой мэдээлэл хүргэсэн Алтан гэрэлтэй баярлалаа. Дараагийн мэдээлэл хүргэе. Улсын хурлын эдийн засгийн байнгын хороо орон сууцны ипотекийн зээлийн хүр хэмжээг нэмэгдүүлэхэд чиглэсэн зохицуултыг хийгээд байна. Холбогдох тогтоолыг байнгын хорооны өнөөдрийн хуралдаанаар хэлцлээ. За улсын хурлын эдийн засгийн байнгын хорооноос гаргасан тогтоолоор бол ипотекийн зээлийн зориултаар Монгол банк болон засгийн газраас арилжааны банкудад олгодог санхүүжилтийн их усвруудын хүү 4% байгааг 1% болгохоор шийдээд байна. За ингэснээр орон сууцны зээлийн хүртээмж нэмэгдэнэ гэж Монгол банк болон барилга хот байгуулалтын яамны төлөөллүүд тайлбарлаж байгаа юм. Эхний 10 сарын байдлаар бол нийтдээ 3 их усврээс санхүүжиж байгаа. За нэгдүгээрт бол улсын төсвөөс санхүүжиж байгаа. Хоёрт нь бол өмнө Монгол банкнаас гаргасан бондын эргэн төлөлтөөс санхүүжиж байгаа. За гурав дахь нь бол арилжааны банкуд бол өөрсдөө бас их усврээ гаргаад санхүүжүүлээд явж байгаамаа. Энэ Монгол банк засгийн газраас банкуд олох орон сууцны хөнгөлтэй их усврийг хуучин 4% байсныг 1% болгож байгаа юм шүү дээ. Ингээд 1% болохоор 8% зээл маань одоо 5%, жилийн 5% бах боломжтой юу? Өнөөдөр сар болгоны 30 тэрбумын ипотекийн зээл гаргадаг гэсэн бол энийг 50-аас 60 тэрбум болгож нэмэгдүүлж байгаа нь хүртээмжийг илүү болгож байгаа гэдэг ихний л алхам л гэж л ойлгох. Тэгээ явандаа энэ хүртээмж нэмэгдээд ипотекийн зээл маань хэвийн ийм ажиллагаанд орох юм бол дараа нь л хүүгээ болох ямар арга зам байна гэдгийг л хайх гэж байгаа. Тэгэхээр За эдийн засгийн байнгын хороо тогтоол гаргаснаар орон сууцны зээлийн зориултаар Монгол банк 200 тэрбум, засгийн газар 110 тэрбум, арилжааны банкуд 200 тэрбум төгрөгийн санхүүжилт хийх боломжтой гэсэн тайлбарыг холбогдох төлөөллүүд өгч байна. За байнгын хорооны зарим гишүүний хувьд төрөөс орон сууцны хөтөлбөрийг хэрэгжүүлэхдээ оновчтой өргөн хүрээний бодлого зохицуулалттай байхад анхаарах ёстой гэсэн байр суурьтай байна. Үнэхээр энэ хэрэглээ хязгаарч хуримтлалыг бий болгож чадж байгаа бол ипотекийн зээлийг тийм том хэмжээгээр явуулах юм бол инфляцийг бууруулах чиглэл рүү уйлдуулах хэрэгтэй. Хэрвээ инфляц чинь 2 оронтой тоор орох юм бол энэ бууруулна гэдэг юм чинь өөрөө утгагүй бол. Ингээл Улаанбаатарт 5 дахьтай амьдралыг бий болгоол ах юм бол Монгол эзгүрэн шүү. Хөдөөд за тэр малчтыг дэмжих, тэр залуу малчтыг дэмжих, ялангуяа залуу малчтыг дэмжих. Эсвэл одоо хөдөө орон нутагт бизнес эрхлэх боломжийн төлхөө болгох, хотоос гаргах бодлогоо нэгдүгээрт л бодох ёстой л нэгдүгээрт бодох ёстой. Тэгэх юм бол яг нутаач арилч нөгөө төвжирлч арилч. За барилга хот байгуулалтын яамны мэдээлэлээс үзвэл 2018 оны эхний 10 сарын байдлаар орон сууцны ипотекийн зээлийн хөтөлбөрийн хүрээнд нийт 484 тэрбум төгрөгийн санхүүжилт хийгдэж 7300 айл орон сууцтай болсон байна. За тухайн тоо оны эцэсгэхэд 100000 хүрэх боломжтой гэж тооцож байна. АСМ-ийн аудитын тайланд нэр холбогдсон 17 албан тушаалтны төлөөлөл өнөөдөр мэдээлэл хийлээ. Ерөнхийлөгчийн тамгын газрын дарга асан цагаан, нийслэлийн засаг дарга Батүүл нар АСМ зарцуулсан мөнгнөөс шамшигдуулсан гэх мэдээлэлд тайлбар өглөө. Манай улс 2016 онд АСМ-ийн дээд хэмжээний уулзалтыг эх орондоо зохион байгуулсан. Энэхүү зохион байгуулалтанд зарцуулсан мөнгөний санхүүгийн тайланд аудитын ерөнхий газраас шалгалт хийж, илэрсэн зөрчлийн талаар мэдээлэл өгч байсан. Тэрхүү мэдээлэлд зарим албан тушаалтнууд АСМ-аас их хэмжээний мөнгийг ямар зүйлд хэрхэн зарцуулсан нь тодорхой бус байгаа талаар дурдж байсан юм аа. Үүнд нэр холбогдоод байгаа хүмүүс харин өөрсдөө тайлбарлаж байна. Миний гарын үсгээр ганц ч мөнгө зарцуулагдаагүй. Тэр сургалтанд бол одоо 321 сая төгрөг зарцуулагдсан юм шиг байгаа. Ямар ч байсан тэр мөнгө бол маш ашигтай хөрөнгө оруулалт болсон гэдэгт би дотроо
итгэж явдаг. Яагаад гэж ийм гэхээр би зочдыг угтаж авч исэн гаргаж өгч исэн. Тэгэхэд бол бүх зочид маш их өндөр сэтгэлдээ явж исэн. Одоо хамаагүй одоо намайг тэр 321 сая төгрөг эдсэн, шамшигдуулсан, болцсохгүй байна, эдсэн. Одоо сүүлдээ бүр шууд хулгайсан, луурчнаар нь ингэж хэвлэл мэдээллийн хэрэгслэр ингэж явуулж байгаа явдалд бол би игдүүцэж, дургуутж байгаа. Тэгэхээр ийм баримт баталгаагүй, нотлохоогүй зүйл бичгээ болооч гэж сэтгүүлч дуурайлж байна. Бүх Европ Азийн төрийн тэргүүнээр маш өндөр шаардлага тавьж ирсэн. Улсын төсвөөс наацх нь 250 тэрбум төгрөг гарах ёстой байсан. Наацх нь. Тэгэхэд бид улсын төсвөөс 20 тэрбум төгрөг гаргуулсан. Өчтөчнөө хүмүүс хандив өгсөн. Одоо манай сэтгүүлч хэвлэл мэдээллийн байгууллага тэр хандивыг зохион байгуулах үйл ажиллагаанд бүгд оролцсон шүү дээ. Яг бол Монголын МҮОНРТ-ийн эрх гэж бүгдээр тэмцсэн шүү дээ. Хэвлэлийн хурлын үеэр аудитын ерөнхий газрыг 72 цагийн дотор дүгнэлт хэмээх хариуцлагагүй мэдээлэлдээ уучлалт тэд шаардлаа. Мөн асемд 30-40 мянган хүн ажилласан учраас санхүүгийн алдаа дутагдал гарсан бол хамтран шалгахад бэлэн байгаагаа хэлж байсан юм аа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр Фэйсбүүкээс үргэлжилж байна. Цагийн хүрдийн эрүүл мэндийн булан танд хүрэхэд бэлэн боллоо. Сүүлийн үед баггүй дуйлан дэгдээгээд байгаа уургийн бэлтгэл, судас тэлэгч бүтээгдэхүүний талаар энэ удаад бид сэдв хөндлөө. Эрүүл мэндийн булан хүрэхээр сэтгүүлч хулан студид бэлэн болоод байна. За тэгэхээр хулан фитнесээр хичээлдэг залуус голдуу энэ хүү бүтээгдэхүүнийг хэрэглэж байна гэж би ойлгож байна л да. Тэгэхээр мэдээллийн хийхэд одоо бид хэлсэн те яг ийм төвүүд хичнээн байна. За мөн яг ийм бэлтгэлүүд хэрэглэхийг санал болгодог ийм тухай одоо ийм мэдээллүүд тоон үзүүлэлтүүд байдгүй тоо мэдээлэл. За ер нь бол тэглгүй яг уу сүүлийн үед одоо залуучууд өөрсдийнхөө бие биедрийнхээ хөгжилд бол анхаарлаа хандуулдаг болсон. За ингэхдээ гол асуудал нь болохоор өөрөө одоо эрүүл мэндийн байдлаа харгалзаж үзэхгүйгээр дур мэдэн одоо хүссэн газараасаа уургийн бэлтгэл болоод яг энэ судас тэлэгч бүтээгдэхүүнийг авч байгаа юм асуудал гарч байгаа. За яг одоо надад Монголын бодиулдан фитнесийн нэгдсэн холбооны мэдээлэл одоо хажууд гарсан байна. За тухайлбал манай улсад нийтдээ 160 гаруй одоо ийм фитнес төв ажиллаж байна. Энэ төвүүдэд нийтдээ одоо нэг төвд нь өдөрт одоо дунджаар 70 хүн одоо үйлчлүүлдэг гэж бодоход 11 мянган хүн ойролцоогоор фитнесийн бэлтэржүүлэх төвд одоо явж байгаа гэсэн юм тоо баримт гарсан байгаа. За гэвч одоо эдгээр төвүүдэд явж байгаа одоо залуус маань яг нөгөө төрөний асуудлыг уургийн бэлтгэл болоод одоо бэлтэржүүлэх судас тэлэгч бүтээгдэхүүн ийм хэрэгслийг бол дур мэдэн авч байгаа нэгэн одоо бодит жишээ бидэнд байгаа юм. Энэ ярилцлагыг хүргээд ярилцъя. Судас тэлэгчж нэрлэдэг юм. Энэ эксплор гэдэг. Яг зөвхөн дэрэг жишээлээ уураг тэгээд бас давхар амино өвчлөөд гэсэн. Яг эмч хэлэхдээ бол сүүлдний ойлгожоор нөө эксплор буюу юунаас олж одоо судас тэлэгчээс олж бүр жоохон гинцэн байх магадaltaй гэж бодож ирсэн. Одоогоор тэгээд 3 грамын өдөрт уураг алдаад явж байгаа. Даралт ер нь байнга өндөр сонь. Гэхдээ яг тэр уургнаас бас хэсэг нь би скол тэр янз янзын юмнаас сайн хэлж мэдэхгүй байна. За харамсалтай байна те. Саяын ярьсан хүн бол залуу хүн байна шүү дээ. Саяны ярьслага өгсөн залуу бол одоо дөнгөж 30 настай маш залуухан хүн байгаа. За ингэхдээ биднэрт өгсөн мэдээлэлээр бол одоо өөрийнх нь эрүүл мэндэд бол маш олон асуудал гарч эхэлсэн. Хэдийгээр одоо 2 жилийн өмнө хэрэгжилж ирсэн ч гэсэн өнөөдөр бол даралт нь буухгүй тогтмол одоо ийм хэрэглэж байгаа гэдэг мэдээллийг өгч байлаа. За бид бас дахин нэг одоо баримтыг хүргэх гэж байна. Энэ бол 300 гаруй одоо фитнесийн хүн бэлтгэл хийдэг ийм фитнес клубыг бид зорьсон. Гэтэл энэ 300 хүний 200 орчим нь одоо нөгөө яриад байгаа уургийн бэлтгэл одоо судас тэлэгч бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа гэсэн мэдээллийг бол өгч байсан. Энэ тодруулгын хүргээд ярилцъя. Үндэсний нэмэлт хичээл тэр дундаа уургийг бол жанс заавал хэрэглэх хэрэгтэй. Хэрэглэхгүй бол шинэ хичээлийн дутагдaltaд бас орно л да. Бэлтгэлийн өмнө бол бэлтгэлийн өнөх бэлтгэл мөн бисээ глютамин аргинин гурвал зэрэг хэрэглээд бэлтгэлийн дараа үе банантай хэрэглээд тэг явах хэрэгтэй гэж. Заавал уус. Тэр нь заавал хэрэглэх хэрэгтэй. За сая мэдээлэлээс харуул залуус бол бэлтгэл хийхээс өмнө энэхүү бүтээгдэхүүнийг хэрэглэдэг юм байна шүү дээ. Тэгвэл эмч мэрэгчлэнүүд яг энэ бүтээгдэхүүний талаар яг юу зөвлөж байна?
богино хугацаанд л одоо гоё биетэй болохын тулд маш одоо янз бүрийн бүтээгдэхүүн хэрэглээд байна. Түнсэл зохистой хэрэглээд өөрийнхөө одоо эрүүл мэнд гоо сайханд анхаарах нь бол мэдээж одоо нөгөө талаас зөв хэрэгж үүнд бас мэрэгжлийн байгууллагууд хяналт тавьж үүнд анхаарлаа хандуулах шаардлагатай цаг нь болсон юм уу да гэдэг бол ярилцлагыг өгж байлаа. Ингээд хоёр эмчийн ярилцлагыг хүргээд эргээ харилцъя. Хамгийн гол нь энэ уургийн бүтээгдэхүүнүүдэд нь эрүүлгийн гормон буюу тестостероныг агуулсан бүтээгдэхүүнд хэрэглэдэг учраас элэг өөрийнхөө даацыг даахгүйгээр энийг задлж чадахгүйгээр эргээд хордох нөлөө үзүүлдэгт нь хамгийн гол үр дагавар нь байгаад байгаа юм. Уулмаар дамжираад элэгний дутагдал, бөөрийн дутагдал үүсэх аюултай байдаг. Хамгийн бага нь 25 настай хүн байна. Тэгээд дийлэнхэл залуучууд ах юм. Тэгээд даралт нь ихтгэхийн. Тэгээд даралт нь ихтэд ирэхлээр хамгийн хороо нь юу гэхэлээр эмэнд боож өгөх. Даралт ихтэх мэдээж хүндрэлэн тархин цэсаар зүрхний шигдээс болно. Одоо тахирттай болно, хөдөлмөрийн чадварг болно гэсэн үг шүү. Тэгэхээр энэ асуудал бол зөвхөн одоо манай улсад гараад байгаа асуудал биш. Сүүлийн үед бүгд найрамдах Солонгос улс, Тайвань улсад бас яг ийм одоо фитнес дээр хичээлж байгаа залуусын дунд бол энэ өвчлөл бол маш их нэмэгдэж байгаа. За ингэхдээ зөвхөн одоо элэг бөөр өвчлөө зогсохгүй өргүүдэлд хүрэж байгаа эрчүүдийн маш олон төрлийн одоо өвчлөл түүнчлэн одоо тархины цусан хангамжийн асуудал төрөл нөлөөлж байгаа гэсэн одоо ийм судалгааны дүнгууд гарсан байт юм аа. За уурэг судас тэлэгч нь элэг бөөрийн дайсан мөн үү? Энэ сэдвээр эрүүл мэндийн болон хөтөлбөр гэсэн сэтгүүлч болондоо баярлалаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Цагийн хүрдийн хөндөх сэдвээр энэ 7 хоногт бид өвлжилтийн бэлтгэл сэдвийг хүргэж байна. Гэр байшинган дулааснаар агарын бохирдлыг тодорхой хэмжээнд бууруулах боломжтой талаар Сүхбаатар сурвалжлалаа. За Улаанбаатар хотод өнөөдөр нэг 190 мянга орчим айл өрх байна. Тэдний 45% нь энэ одоо Монгол гэртээ амьдарч байгаа. Харин тэдний нэг 56 орчим хувь нь энэ байшинд одоо амьдарч байна. Эдгээр айл өрхүүд өвлийн улиралд 900 мянга орчим тонн нүүрс, 800 мянга орчим шоо метр одоо мод түлдэ гэсэн юм судалгаа гарчээ. Эндээс гарсан бохирдол энэ Улаанбаатарын агарын бохирдлын 50%-ийг одоо дангаараа эзэлж байна. Та амьдарч байгаа байшингийнхаа аль нэг болон тохойд ханыг нь гараараа дараад үзээрэй. Хэрвээ салхисэгж гарыг чинь хүүтэн хан хайрч байвал танах дулаан алдаж байна гэсэн үг ээ. Байшин дулаан алдахын хэрээр өөрөөсөө илүү мөнгө төлж байгаа гэдгийг сайн ойлгох хэрэгтэй гэдгийг Чингэлтэй дүүргийн 7 дугаар хорооны иргэн даваа сүрэн ярьж байна. Тэднийх энэ намар байшингаа стандартын дагуу дулаалсан. Ингэснээр төлөх түлшний хэмжээ 2 дахин буурсан байна. За 9 сар дулаасаа төлөвлөлт багтаж байна. Өдөрт хэдэн удаа галж байна? Өдөрт одоо 2 гадаг гэсэн бол одоо нэг л галж байна. Оройхоос нэг л галж байна. 2 масан өвдөж төлдөг. Одоо бол тэгээд 2 масан төлөөг жохоо багтаргийн постэр хагас өвдөл төлөөг байна. Дулаан алдалт багаснаар энэ яндангаар арах утаач мөн буурна. Хэрвээ нийслэлийн гэр ороолд амьдарч байгаа бүх айлууд даваа сүрэн шиг гэрээ дулаалчих юм бол бид 1 жилийн дотор утааг 2 дахин бууруулах боломж байна. Энэ асуудал зөвхөн гэр орооллынханд хамаатай зүйл биш ээ гэдгийг нийслэлийн удирдлагууд хэлж байлаа. Хотын төвийн 6 дүрэгт 1960-аас 1970-аад оны үед баригдсан 1000 гаруй орон сууц байна. Эдгээр орон сууцанд дулаан алдалт их байдаг. Нийслэлийн удирдлагууд гадны төслийн байгууллагуудтай хамтраад үүнд нарийн судалгаа хийжээ. 1072 айлын орон сууцыг ингээд жил бүр одоо ингээд нэг 65 70 сууц ингээд системтэй хийгээд явлаа гэж үзэхэд зөвхөн бид нар нэг 70 гектар цаг цахилгаан дулааны цаг хэмнэ гэж байгаа. Энийг бүр тоомж хэлэх юм бол 3/4-р хорооллын одоо орон сууцны хороолол шиг тийм дулааныг эрчим хүчээр хангах их үүсэр байна гэдгийг одоо олон улсын ЖАКО бидэнд нэг судалгаа өгсөн байгаа. Тэдний хийсэн судалгаанаас үзэхэд ашиглалтанд ороод удаж байгаа 60 айлын орон сууцыг бүрэн дулаалахад жилд 45 мянган тонн нүүрс хэмнэн нэгсэн тооцоол гаргасан. Тодруулж хэлбэл бид эхний удаад 100 орчим орон сууц дулаалчих юм бол жилд 90 мянга орчим тонн түүхийн нүүрс хэмнэх юм байна. Хотын хэтийн төлөвлөгөө гэр хорооллыг орон сууцчлуулах энэ ажил урт хугацаанд хийгдэнэ. Харин өнөө маргааш та бид одоо амьдарч байгаа гэр байшингаа сайн дулаалчих юм бол агарын бохирдлыг багч болов бууруулах боломж байна.
Газрын тосны бүтээгдэхүүний талаар төрийн байгууллагуудад тулгамдж байгаа асуудал сэрвт хэлэлцүүлэг өнөөдөр боллоо. Хэлэлцүүлэгт ашигт малтмал газрын тосны газар уул уурхай хүнд үйлдвэрийн яам зэрэг 8 байгууллагын төлөөлөл оролцсон байна. За манай улсын шатхууны хангамж гадаад их хөвсрөөс бүрэн хамааралтай байгаа. Газрын тосны дэлхийн үнийн хэлбэлзэл, нийлүүлэлт, валютын ханшийн өөрчлөлтөөс шалтгаалж хомсдол, бөөний болон жижигдэнгийн үнийн савлгаа үүсч эдийн засгийн доктортой байдалд сөргөөр нөлөөлөх хандлагатай байна. За тиймээс төрийн байгууллагуудын төлөөлөл уялдаа холбоогоос сайжруулж ажиллах үүднээс өнөөдрийн хэлэлцүүлгийг зохион байгуулсан байна. Үнийн өсөлтөд бол хангамжтай хэрхэн авах арга хэмжээ байх үүдэлтэй эхлэний ажлууд хэлэлцүүлэг хийгдэж явж байна. Дунд шатандаа бол бид нар тодорхой хэмжээний нөөц бүрдүүлэх их газрын төсний бүтээгдэхүүнтэй урт хугацааны одоо бид нар бол төлдөг бол мэдээж газрын төсний боловсруулах үйлдвэр. Газрын тосны боловсруулах үйлдвэр барьж ашиглалтанд орсноор Монгол улсын бүтээгдэхүүний дотоод эрхлэлээ бид нар 100% хангаж одоо ажиллахаар хүчин чадал бүхий. Сүүлийн хамгийн дэвшилтэт технологитой одоо тухайн одоо тосны фракц дээр сүүл хамаарахаар одоо бүтээгдэхүүнээ гаргаж авах чиглэлийн үйлдвэр одоо зорилттой бол ажиллаж байгаа. Сүүлийн 10 жилд А80 автобензиний хэмжээ хэрэглээ тогтмол буурчээ. За харин А92, А98 өссөн үзүүлэлттэй байна. За дизелийн түлшний импортын өсөлт бууралт уул уурхайн салбарын үйл ажиллагаатай уялдан хэлбэлцэлтэй байсаар байгаа юм. За өргөтгсөн санхүүжилтийн хөтөлбөрийн хүрээнд автобензин, дизель түлшний онцгой албан татварын хувь хэмжээг үе шаттайгаар нэмэгдүүлэхээр тохирсон. За энэ шатхууны үн өсөх гол хүчин зүйл болж байгааг за төрийн байгууллагуудын төлөөллүүд энэ үеэр онцолж байсан юм а. Цэцэрлэгийн хүүхдүүд өдөрт 1650 төгрөгийн хоол иддэг. Тэгвэл энэ мөнгөнд тааруулж хүүхдэд өгч болох хамгийн шимт хичээлтэй хоол түүний технологиг танилцууллаа. Салбарын яам санаачилж шинжлэх ухааны технологийн их сургуулийн судлаач багш нарын удирдлага дор 2 өдрийн турш нийслэлийн бүх цэцэрлэгийн эрхлэгч багш нар, тогооч нар суралцлаа. Нийслэлийн бүх цэцэрлэгийн удирдлагуудаас гадна гал тогоонд хоолоо гардаж идэг 30 тогооч хамгийн шимт хичээлтэй 1650 төгрөгийн хоолыг амталж технологиос нь судаллаа. Тогооч нарын нэг бэлэгма яг одоо боловсруулалтын нарийн зөвлөгөөг авч байна. Тэгтэл болохоор нэг цагаан будаа хийгээд байдаг шүү дээ. За цагаан будааны оронд бол бид гурвалжин будаа хийсэн. Гурвалжин будааг бид нар ээжээ заавал агшаах биш. Халуус хийгээд дэвтээж байгаа. Тэгээд шууд энэндээ махандаа хийгээд дэвтээлээ хийчихэж байгаа. Мөн нөгөө төмснийхаа нухшиг хийхдээ шар хулуу, лууван, өшөө бууцай. Тэгээд энэ бас байна. Цагаан сүнс. Энэ цагаан сүнс сүү цэцгийг орсон байгаа. Энийгээр эргээд нөгөө хүүхдийнхээ кальцийн хэрэглээг хангахад өгч байна. Энэ сургалтаар маш их үр дүнтэй өөрт хэрэгцээтэй мэдээлэл маш их авлаа бид нар ингээд ялангуяа хүүхдэд өгөхөд аль нь илүү илчлэг байх вэ боловсруулах талаас нь маш их технологиг бас мэдж явлаа. Бид нар мэддэг юм шиг мөртлөө мэддэг юмнууд маш их байдаг юм байна гэдгийг л ойлгож авлаа. Сүү амтагдсан хулууны зутан, котлет, жигэнсэн байцаа, үзэмний шүүсийг мегмар гарагийн хоолны цэсэнд технологич багш нар оруулжээ. Бүгд ямар ч амтлагчгүй, бас давсгүй. Бид нар хүүхдийн хоолнд давс орсноор амттай болно гэсэн үгийг бол яг тэрэнд хариулт өгж байгаа байхгүй юу. Хоолны технологи гэдэг маань тэр хүнсний бүтээгдэхүүн юу орсон бэ? Түүний унган амт байхыг л хэлдэг. Хүмүүс маань амталж үзэж байна. Заримд нь бас давс авахгүй гэдэг нь жоохон сонирн байна. Бид нар хүүхдэд давсгүй байх амтыг л бий болгох багаас нь одоо яагаад ч давсны амтанд амтлагдчих юм бол тэр хүүхдийн давсны хэрэглээ улам өссөөр л байх болно. 1650 төгрөгөөр одоо бид нар бол яг хүүхдэд шимт хичээлтэй илчлэг ийм хоолыг хийх боломжтой хувилбар байна гэдгийг өнөөдөр тогооч нартай бид нар харуулж байгаа. Тэгэхээр яг энэ жишгээр бид нар бол энэ удаагийн сургалтанд хамрагдаагүй ч гэсэн хамрагдаагүй хүмүүст бид нар одоо интерактив хичээлээ үзүүлэх, гарын авалгаа түгээх ийм ажлыг одоо хийнэ, удахгүй хүргэнэ гэж бодож байна. За сургалтуудыг цаашдаа зохион байгуулахаас гадна судалгаагч илүү наривчиж давс амтлагчаар зуурсан хоолнд хүүхдүүдэд дасгах бус хэрэгцээтэй шимт хичээлээ авч болох эрүүл хоол өгдөг болох бодлого барьж байна. Эрхэмлэгчтэй цагийн хүрдийн энэ 7 хоногийн хөндөг сэдэв тун удахгүй үзэгч танд хүрэх болно. Бид сая өвжилтийн бэлтгэн сэдвийн хүрээнд дулаалгын асуудлыг хөндлөө. За одоо тун удахгүй Монгол эрдэмтэд анх удаа товчон зайг эх орондоо хийсэн байна. Эрдэмтдийн хийсэн судалгааг олон нийтэд танилцуулж нээлттэй хаалганы өдрөлийн үеэр энэ талаар танилцууллаа. Мөн мэрэгжлийн боловсрол миний сонголт гэрэл зургийн үсгэлэн МҮОН үсгэлэнгийн танхимд нээлттэй хийлээ.
Мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн багш сурагчдын бүтээлээр анх удаа инхүү үүсгэл гаргажээ. Монгол улсад Европын холбооны төлөөлөгчийн газар нээлттэй хийлээ. Төлөөлөгчийн газар нээгдснээр Монгол улсын эдийн засгийг сайжруулах олон боломж бий болж байгааг албаны хүмүүс хэлж байна. Тухайлбал Европын холбооны санхүүжилтээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийн хүртээмж нэмэгдэнэ. Мөн дотоодод үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнийг олон улсын зах зээлд гаргах ач холбогдолтой гэж үзэж байна. Монгол улсад үзүүлэх Европын холбооны хөгжлийн хамтын ажиллагааны санхүүжилт өмнөхөөсөө 2 дахин нэмэгджээ. Энэ санхүүжилтийн хүрээнд мэргэжлийн боловсролыг дэмжих, ажлын байрыг нэмэгдүүлэх, Монголын эдийн засгийг төрөлжүүлэх төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэх юм байна. Европын холбоо нь Монгол улсыг бүрэн дэмжиж ирсэн. Цаашдаж энэхүү дэмжлэг нь хэвээр байх болно. За Европын холбооны санхүүжилтээр хэрэгжиж байгаа төсөл хөтөлбөрүүдийн хүртээмжийг улам бодиттой болгох, за Монгол улсын хөгжилд хувь нэмэр болох ус боломжуудыг нээх гарц болох юм а. За Монгол улсад олгохоор төлөвлөгдөж байгаа төсвийн дэмжлэгийн хүрээнд Монголын эдийн засгийг сайжруулах олон төсөл хэрэгжинэ гэж үзэж байна. Европын холбооны төлөөлөгчийн газар нэгднэхээр энд бол манай одоо боломжийг судлах. За Монгол улсуудаа Монгол одоо төрийн байгууллагуудаа улам илүү ойр дотн ажиллана гэсэн. За Монголын аж ахуйн нэгжүүдтэй за үнэ хажуугаар одоо хүн хоорондын солилцоо тий одоо Европын холбооны гишүүн орнуудад одоо манай зорчих иргэдийн тоо нэмэгдэнэ гэсэн үг. Монгол улс Европын холбооны хөнгөлөлтийн систем буюу GSP хөтөлбөрт 2014 оноос хамрагджээ. Энэ хөтөлбөрийн хүрээнд 7200 нийт төрлийн бараа бүтээгдэхүүнээ Европын зах зээлд татваргүй нийлүүлж байна. Улмаар өнгөрсөн хугацаанд экспортыг 13% нэмэгдүүлсэн байна. Цаашид Европын холбооны санхүүжилтээр гадаад худалдааг төрөлжүүлэхээр талууд ажиллаж байна. Монгол эрдэмтэд анх удаа товчон зайг эх орондоо хийсэн байна. Өнөөдөр шинжлэх ухааны академийн харьяа физик технологийн хүрээлэн эрдэмтдийн хийсэн дээрх шиг олон судалгааг олон нийтэд танилцуулж нээлттэй хаалганы өдөр зохион байгууллаа. Таны харж байгаа энэ хөөсөнцрийг хаягдл шилнээс гаргаж авсан байна. Шатахгүй, ус нэвтрэхгүй, барилгын салбарт дулаалгын чиглэлээр ашиглах боломжтой юм а. Энэ мэд 20 гаруй бүтээл дээр физик технологийн хүрээлэнгийн эрдэмтэд судалгаа хийж шинээр гаргаж авсан бүтээлээ танилцууллаа. Өндөр үр дүнтэй юм халаагуур, усан халаагуур бэлтгэх. За одоо Улаанбаатар хотод тулгамдаад байгаа гэрэл, одоо гэрэлтүүлэг тий эдгээрийг автоматжуулах. Бас нэг чиглэл бол Улаанбаатар хотын хөрсний бохирдол хүнд металлаар хэрхэн бохирдож байна. Улаанбаатар хотын иргэдэд тулгамдаад байгаа асуудлыг бид нар физикийн одоо шинжлэх ухааны үүднээс яаж одоо тайлбарлаж, туслаж, судалгааныхаа үр дүнд практикт нэвтрүүлэх вэ гэдэг ийм чиглэлээр бол нэг хэсэг одоо судалгааны ажил явдаг. Монгол эрдэмтэд товчон зайг өөрсдөө хийсэн тухайгаач танилцуулсан. За байгаль орчинд хор багтай, удаан ашиглах боломжтой энэ зайг хийхийн тулд 3 жил зарцуулсан байна. Тэгээ бид нар бол лабораторитой электродын материалыг синтезлэж гаргаж аваад за тэгээд 2032 маркийн юм товчон батарей, зоосон батарей гэж ярьдаг штеп. Тэр батарейг бол гаргаж авчаад байж байгаа. За энэ батарейг бол та бүхэн бүгдээрээ мэдж байгаа удирдлага тий тэгээд одоо нөгөө нэг дээр нь гарч зогсоод жингээ хэмждэг жин за тэгээд жижиг одоо энэ электрон хэрэгслүүдэд хэрэгэлдэг батарей байж байгаа. Агаарын бохирдлыг бууруулахын тулд хамгийн бага эрчим хүч ашиглан айл өрхийг халаах зориулттай халаагуурыг та харж байна. Зах зээлд борлуулж байгаа халаагуураас 3 дахин бага эрчим хүч зарцуулах болно гэдгийг судлаачид хэлж байсан юм. Энэ мэт эрдэмтэн судлаачдын нээсэн шинэ бүтээлийг зах зээлд нийлүүлэх нь чухал гэдгийг тэд онцолж байлаа. Эрхэм үзэгчдээ, төрийн ордноос манай сэтгүүлч Алтан Гэрэл шинэ мэдээлэл та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд Алтан Гэрэлтэй холбогдъё. Алтан Гэрэлээ мэдээлэл өгнө үү? За улсыг хурлдах Монгол Ардын намын бүлгийн хуралдаан дөнгөж сая дууслаа. За бүлгийн гишүүдийн хувьд Монгол Ардын намын бүлгийн даргаыг албан тушаалаас нь огцруулах хэсэг асуудлаар 2 дахь санал хураалт явуулсан байна. За 2 дахь санал хураалтанд нийт 60 гишүүн оролцсон. За гишүүдийн
32 нь дэмжснээр бүлгийн даргаыг огцруулахын зөв гэсэн шийдвэрийг бүлгийн хуралдаанаас гаргасан байна. За харин 27 гишүүн татгалцсан, нэг гишүүний санал хүчингүй болсон гэсэн мэдээлэлтэй байна. За бүлгийн хувьд албан ёсны мэдээллийг хараахан хийгээгүй байгаа. За харин улсын хурлын даргаыг огцруулах хэсэг асуудал бүлгийн хуралдаанаар яригдаагүй байна. За одоо бүлгийн хуралдаан тарсан та бүхэнд эргээд албан ёсны мэдээллийг хүргэх болно. За баярлалаа алтан ирлээ. Дараагийн мэдээлэлээ үргэлжлүүлэн хүргэе. Засгийн газраас хэрэгжүүлж байгаа ухаалаг засаг төслийн хүрээнд нээлттэй өгөгдлийн бэлэн байдлыг үнэлэх судалгааг хийсэн байна. Уг судалгаагаар Монгол улс нээлттэй өгөгдлийн бэлэн байдлын үнэлгээгээр шар буюу дунд үнэлгээ авчээ. Энэ нь бид мэдээлэл цуглуулах тал дээр зарим хэмжээсийн хувьд боломж бүрэн байгаач заримыг нь сайжруулах шаардлагатай гэсэн дүгнэлт гэдгийг хэлж байна. Нээлттэй өгөгдөл гэж хинж чөлөөтэй ашиглаж дахин түгээж болдог ихэвчлэн зохиогчийг заавал дурдах ижил нөхцлөөр дамжуулах лицензтэй цахим өгөгдлийг хэлдэг байна. Нээлттэй өгөгдлийг хөгжүүлснээр инновацийг дэмжих, эдийн засгийн өсөлтийг хангах, шинэ ажлын байр бий болгох, төрийн үйл ажиллагаанд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, төрийн үйлчилгээг ил тод хүртээмжтэй болгох гэд маш олон ач холбогдолтойг хэлж байна. Одоо энэ баримтын мэдээлэл байна. Тийм ээ. Одоо автобусны картны мэдээлэл эднэрийг нээлттэй болгож байгаа. Нээлттэй болгох гэдэг маань юу гэдгийг одоо Баттамирын худалдаж авдаг гэдгийг нээлттэй болгох гэсэн үг шүү дээ. Зүгээр одоо юу гэдэг 36 настай эрэгтэй хүн тэнд амьдардаг хүн юу худалдаж авдаг юм бэ ч гэдэг юм. Иймэрхүү мэдээллийг нээлттэй болгох юм бол энэ дээрээс суурлаад зах зээлийн маш сайн судалгаа хийнэ. Дэлгүүрүүд шинэ салбар нэгтээ хаана хийх вэ гэдгийг тэрэн дээр судалж гаргах хэрэгтэй байхгүй. Манай улс 2015 оноос эхлэн Дэлхийн банкны санхүүжилтээр ухаалаг засаг төслийг хэрэгжүүлж эхэлсэн. Энэ хүрээнд нээлттэй өгөгдөл мэдээллийн экосистемийн орчинг бүрдүүлэх, төрийн мэдээллийн технологийн нэгдсэн архитектурыг загварчлах, тэр дундаа хамгийн гол нь төрийн албыг чадваржуулах ажлыг хийж иржээ. Тэг үнэлгээний дүн бол одоо ер нь бас болцоо боломж бол бидэнд байна гэсэн юм үнэлгээ гарсан байна. Хамгийн гол нь одоо бидний бас одоо анхаарах ёстой асуудал бол нээлттэй өгөгдлийн эрэлтийн асуудал дээр бид жоохон анхаармаар байна. Цугларсан байгаа энэ өгөгдөл гэж зүйлийг бид нэр ашиглаад бизнес хийх, тийм ээ одоо үйл ажиллагаандаа ашиглах энэ болцоо боломжийг л одоо төр зэсэг бүрдүүлж өгөх ёстой юм. Нээлттэй өгөгдлийн үнэлгээг танилцуулах арга хэмжээнд төрийн байгууллагын бүтцийн бүх түвшинд өгөгдөл мэдээллийн асуудал хариуцдаг, хадгалдаг байгууллагууд болон өгөгдөл хэрэглэгч, мэдээллийн технологийн мэрэгжилтэн бэлтгэдэг их сургуулиудын төлөөлөл зэрэг 100 гаруй хүмүүс оролцлоо. Мэргэжил бүрийн сайхныг харуулахыг зорьсон нэгэн үсгэлэн өнөөдөр нээлттэй хийлээ. Их хүсэл тэмүүлэлээр сонгосон мэргэжил амжилтанд хүргэдэг гэдгийг хүүхдүүд бүтээлээрээ илэрхийлжээ. Эрэлттэй мэргэжлийг эзэмшиж байгаа болохоор төгсөөд ажлын баяртай байна гэдэгтээ ч итгэлтэй байгаагаа үсгэлэнд оролцогчид хэлж байна. Анужин техник технологийн политехник коллежийн барилгын мужааны 1-р дамжааны оюутан багаасаа аливаа зүйлийг урлан бүтээл сэтгэхүйгээ хөгжүүлэх тал дээр анхаарч ирсэн учраас энэ мэрэгжлийг сонгосон. Тийм ч учраас өөрөө дурлаж орсон ангийнхаа идэвхтэй оюутнуудын нэг юм тэрээр мэрэгжлийн боловсрал миний сонголт уралдаанд бүтээлээ ирүүлэн 3 дугаар байр эзэлжээ. Модоор илүү их юмыг бүтээхэд бол зүгээр хаягдал болохгүй илүү ихээр ашиглаж сурахын тулд барилгын мужаан гэдэг мэрэгжлийг сонгож орсон байгаа. Тэгээ энэ зураг нь болохоор өөрийн мэрэгжлийг илүү бусдад таниулахын тулд энэ зургийг авах байсан байгаа. Яг л ануужин охин шиг сонгосон мэрэгжилтэй хайртай, мэрэгжлийнхээ үн цэнийг мэдэрсэн багш оюутнууд энэхүү үзэсгэлэнд бүтээлээ ирүүлжээ. Хөтөлбөр нийгмийн хамгааллын яамны санаачлагаар мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төв, политехникийн коллежийн багш оюутнуудын дунд мэрэгжлийн боловсрал сургалтын өнөөгийн байдлыг харуулсан гэрэл зургийн уралдаан зарласан. Германы хамтын ажиллагааны нийгэмлэг, Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбоо хамтран ажиллаж шилдэг бүтээлүүдээр үзэсгэлэн гаргасан нь энэ юм. Мэргэжлийн боловсрол сургалт бол эдийн засгийн гол хөтлөгч хүч юм а. Ялангуяа ажил олгогчдын эрэлтийг хангахын тулд чухал үүрэг гүйцэтгэж байгаа. Залуус зөвхөн онлоор мэдлэг олохгүй. Ур чадвар, практикаар ажлын байрны чадварыг олж авдаг. Жишээ нь автомашиныг засахад зөвхөн механикч гэсэн мэргэжил эзэмших нь хангалтгүй. Одоо үед мэргэжлүүд улам бүр боловсронгуй болж байна. Германы засгийн газрын үед Монгол улсын мэргэжлийн боловсролыг дэмжиж байгаатай баяртай байна. Энэ хүрээндээ бид сургалтын хөтөлбөрийг шинжилэн боловсруулж, мэдлэг ур чадварыг дуршлах солилцсон. Хувийн хвшлийнхэнтэй хамтран ажиллах юм а.
Манай улсын ашигт малтмал болон түүнийг дагалдах үйлдвэрлэлийн салбарт ялангуяа цахилгаан, барилга, механик болон мехатроникийн чиглэлээр ойрын жилүүдэд 40 мянга орчим мэрэгчлээ ажилтан нэмж шаардагдж байна. Гэсэн ч мэрэгжлийн боловсрол сургалтын салбар энэ хэрэгцээг тоон болон чанарын хувьд хангаж чадахгүй байна. Учир нь ерөнхий боловсролын сургууль төгсөгчдийн дийлэнх нь ихтэй сургуулийг сонгодог. Харамсалтай нь ихтэй сургууль төгсөгчдийн 30 хүрэхгүй хувь нь л мэрэгчлэрээ ажилдаг. Тиймээс үүнийг бодлогоор зохицуулах шаардлага бас хэрэгцээ байгааг хэлж байна. Хамгийн гол нь биднээс хөдөлмөрийн зах зээлийн эрэлтийн судалгааг бол хийх ёстой байгаа. Гэхдээ өнөөдрийн байдлаар бодит судалгаа бол яг үнийг хэлэхэд бол гарахгүй байгаа даа л да. Яагаад гарахгүй байна гэхээр хөдөлмөрийн зах зээлийн судалгааг судалгааны институт маань түүрийн аргаар хийж байгаа. За хэрвээ биднээс мэрэгжлийн боловсролын салбарын хөдөлмөрийн зах зээлийн судалгааг бүрэн гүйцэд ихээр нь хийх юм бол хаана хідэн мэрэгчлээ ажилтан ямар мэрэгчлэр аль дүүрэгт аль аймагт аль суманд хэрэгтэй байна вэ гэдэг нь бол гараад ирнэ. Энүүгээрээ биднээс тооцоолоод хэдэн жилийн дараа 5 жилийн дараа ямар мэрэгжлийн хүн илүү их хэрэгцээ шаардлага гарах вэ гэдэг ч гэсэн гарна л та. Мэргэжлийн боловсрол миний сонголт гэрэл зургийн үзэсгэлэн МҮОН-ийн үзэсгэлэнгийн танхимд нээлттэй хийсэн. Энэ сарын 23-ны хүртэл олон нийтэд нээлттэй ахмаа. Манай мэдээллийн хөтөлбөрийг сонгон үзэж бидэнтэй хамт байгаа танд баярлалаа. Насаг дуржин нэрэмжит улсын драмын Эрдэмийн театр 2018-аас 2019 оны үзүүрийн жилийн нээлттэй энэ 7 хоногт эхлүүлж байна. Уран бүтээлчид Америкийн алдар зохиолч Ken Ludwig-ийн оддын өвчин инээдмийн жүжигээр нээлттэй эхлүүлэх юм байна. Оддын өвчин жүжигээр дамжуулан өнөө цагт хүн болгон манлайлагч олноос онцгойрсон од болох гэж зүтгэн найз нөхөд гэр бүлээсээ урууж байгаа олон асуудлыг залуу уран бүтээлчид тайзнаа амьлуулах юм байна. Инээдмийн цаана эмгэл нуугдж ядгийг ч үүсгэхийн арга байхгүй. Гэхдээ энийг бол бид нар инээдмийн төрөл жанраар цаанаа хочлон ёгтлолтойгоор ингэж үзэгчтэй хүргэхийг. Өнөөдөр бол хүн бүхэн л ер нь тэр дундаа Монголын нийгэмд од болох гэж лидер болох гэж маш их тэмүүлцгээж байна. Энэ нь эцэстээ хүн бүхэн түлээн зөвшөөрөгддөг. Зөвхөн өөрөө өөрийгөө зөвшөөрөөд байдаг. Тэгээ энэ нь өөртөө эмгэнэл өөрөө бусдад инээдэн болж байгаа. Ийм л зөрчил, ийм дундаас л энэ жүжигээ хаяглаж байгаа. Улсын драмын Эрдэмийн театр цаашид өөрийн улсын шилдэг зохиолуудыг олон нийтэд хүргэх юм байна. Мөн ардын аман зохиол, үлгэрээс сэдэвлэн хүүхэд залуус зориулан тусгай хөтөлбөр боловсруулж байгаа. Засгийн газраас уран бүтээлчид давсан орлогоо өөрсдөө захиран зарцуулах боломж олгосон нь энэ салбарын хөгжилд ач тустай гэдгийг уран бүтээлчид онцолж байсан юм а. Мэргэжлийн урлагийн байгууллагууд соёл урлагийн байгууллагуудын давсан орлогыг өөртөө захиран зарцуулдаг. Хуучин яадаг байсан бол бид зүтгээд байдаг. Орлогоо дагуулдаг. Тэгэл төрийн санал ороод тэр төрийн их санал ороод явдаг байх л да. За энэ жил бол анх удаа одоо энэ тушаал шийдвэр гарч засгийн газрын тогтоол гарч энэний дагуу одоо сангийн сайдыг тушаал гарч давсан орлогыг бол өөртөө захиран зарцуулах одоо хамт олон мэдээ захиран зарцуулах ийм эрх олдсон юм аа. За энэ дагуу бол манай театрын хамт олон сайн ажилласан. Улсын драмын Эрдэмийн театр хагас жилийн тайлангаар 100 сая төгрөгөөр орлогоо давуулан биелүүлжээ. Энэ ашгаар тэд оддын өвчин жүжигээ бэлтгэн тайзнаа тавихад бэлэн болсон байна. Энэ онд Монгол улсын төр нийгмийн зүтгэлтэн ерөнхий сайд Цэрэнд оржийн мэндэлсний 150 жилийн тохиож байна. Ерөнхий сайд Цэрэнд орж анхны үндэсний хуулийг боловсруулсан юм а. Мөн эдийн засгийн бодлогыг тодорхойлсон нь өнөөгийн Монгол улсын эдийн засаг хөгжлийн үндсэн чиглэл зарчим болж байгааг хуралд оролцогчид онцолж байлаа. Ерөнхий сайд Балингийн Цэрэнд орж эгэлжирийн малчны гэрт өссөн ч бага наснаас Монгол маань ч хятад хэлийг сурчээ. Энэ ч үүднээсээ тухайн үеийн ард иргэдийг соён гэгээр хүлэхэд тэрээр анхаарч ажилладаг байсныг судлаачид онцолж байлаа. Тухайлбал иргэдийг бичиг өсөж сургах ажлыг эхлүүлсэн нэг юм а. Монголын боловсролын тогтолцоо хэд хэдэн онцлог зүйлээр хөгжсөн байгаа. Жишээ нь ардын цэргийг хөгжүүлэх, боловсруулах тал дээр боловсруулах, эрдэм ухаантай болгох талаас илүү анхаарч ирсэн. За бас нэг онцлог юм нь юу гэсэн гэхээр анхны сургуулиудын суурь тавигдсан.
Ерөнхий сайд Цэрэн-Доржийг ард иргэдчингүү сайд гэдгээр нь сайн мэднэ. Тэрээр Монгол Улсын хөгжил иргэдийг соён гэгээрүүлэх тэднийг боловсролтой болгоход ихээхэн хүчин зүтгэл гаргасан гэж судлаачид тодорхойлдог. Өнөөдрийн Монгол Улсын хөгжил цэцэглэлтийн үндэс суурийг ерөнхий сайд Цэрэн-Дорж тавьсан гэдгийг тэд онцолж байна. За ардын засгийн анхны жилүүд бол гадаад явдлын яамны сайд, дараа нь Монгол Улсын ерөнхий сайдаар ажиллаж Монголын төмний хэрэгт, Монголын төрийн хэрэгт бол том улам өрөө үлдээсэн ийм улс төрийн зүтгэлтэн гэдгийг өнөөдөр цохон тэмдэглэхэд таатай байна. Ерөнхий сайд Цэрэн-Дорж 1911-ээс 1928 он хүртэл төрийн албанд хүчин зүтгэсэн байна. Эрдэм шинжилгээний хуралд 10 гаруй судлаач эрдэмтэд ерөнхий сайд Цэрэн-Доржийн намтардаг болон түүний хийж хэрэгжүүлсэн ажил үр дүнгийн талаар хэлэлцсэн юм а. Монголын төр нийгмийн нэр зүтгэлтэн Цэндийн намсраа мэндэлсний 100 жилийн мөн энэ он тохиолж байна. Тэгшөөг тохиолдуулан түүний тухай ном гаргажээ. Тэрээр 22 жилийн турш үнэн сонины ерөнхий эрхлэгчээр ажиллахдаа олон хүнийг сэтгүүлчин эрдэмд сургасан гэдгийг уулзалтанд ирсэн зочид хэлж байлаа. Төр нийгмийн зүтгэлтэн намсраа 1953 онд Солонгос дайныг зогсоох Солонгос хятад Америкийн хилцээрт гарын үсэг зурх ёслол болон дайны галыг зогсоосон үйл явдлыг сурвалжилжээ. Энэ нь Монгол Улсын сэтгүүлчдээс олон улсын хэмжээний түүх үйл явдлыг үзгээрээ мөнхөлсөн анхны тохиолдол байсан гэдгийг түүний хамт ажиллаж байсан нөхд нь ярьж байлаа. Тэрээр ур чадвартай сэтгүүлч зохиолч төр нийгмийн зүтгэлтэн байснаас гадна өөрийн сурсан мэдсэн зүйлээ шин залуу сэтгүүлч нартаа заан өгдөг, шин боловсон хүчнээ дэмжин ажилдаг нэгэн байжээ. Үнэхээр хүн олонний төлөө, бусдын төлөө гэсэн сэтгэлээр биеийн ухаанаа зориулсан хүн бол мөнх насралгийн байна гэдгийг энэ аав минь түүх илчилж байгаа баха. Сайн сэтгүүлч болохын тулд сайн уран бүтээлч болох ёстой шүү гэж намсар арилж хэлж байсан. Энэ нь харин их ойр дотн чихэнд наалдцтай дуулдаж байсан. Сайн сэтгүүлч болохын тулд сайн дипломатч болох ёстой шүү гэж эрхлэгч бидэнд бас хэлжсэн юм аа. Түүний мэндэлсний 100 жилийн зориулан үр хүүхдүүд нь алдар гавьяаг мөнхөлсөн номыг бүтээжээ. Мөн ансраа нэрэмжийн шагналыг салбартаа онцгой амжилт гаргаж хувь нэмрээ оруулсан сэтгүүлч судлаачдад олгодог уламжлалтай. Ойн баярын энэ өдөр нэрэмжийн шагналыг нь гардуулсан юм а. Бид та бүхэнд өнөөдөр бэлтгэсэн дотоод үйл явдлын мэдээллийг хүргэлээ. Одоо олон улсын үйл амьдралын мэдээллийг хүргэхээр студид орчуулагч редактор Ариун Чимэг ажиллаж байна. За тэгэхээр Ариун Чимгээ өнөөдрийн гадаад мэдээний онцлог мэдээ ямар мэдээ байна? Тэр мэдээгээр мэдээлэл эхлэх үү? Танд болон үзэгчтэй эхлээд орой минь хүргэе. За өнөөдрийн хувьд бол бүгд найрамдах ард улсын даргын одоо нээлттэй хаалганы бодлоготой холбоотой мэдээ бол хамгийн их анхаарал татж байгаа. За Хятадын дарга Ши Жинпин Хятадын тусгай захиргааны бүс Хонконг, Макаогийн удирдлагуудыг өчигдөр Бээжин хотноо хүлээн авч уулзлаа. За Хятадын өөрчлөлт шинжилэлт нээлттэй хаалганы бодлогын 40 жилийн ойн хүрээнд Хонконг, Макаогийн захирагч нар 200 гаруй хүний бүрэлдэхүүнтэй төлөөлөгчдийн багийн хамтаар их газрын Хятадд айлчилж байна. За Хятадын өөрчлөлт шинжилэлт нээлттэй хаалганы бодлого сул дорой эдийн засгийн улсыг дэлхийн номер 2 эдийн засаг болгон хөгжүүлсэн түүхэн хөтөлбөр юм. За ийм учраас Макао, Хонконг маш чухал үүрэг одоо энэхүү бодлогыг хэрэгжүүлэхэд бол чухал үүрэг гүйцэтгэсэн гэдгийг Хятадын дарга цохот тэмдэглэлээ. Мөн нээлттэй хаалганы бодлогын үр нөлөөгөөр тэдний хөгжил цэцэглэлт улам өргөжин бэхжинэ гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийлсэн байна. Хятадын онцлогтой социализм шинэ эрен үед шилжиж байна. Хонконг, Макао энэ шинэ эрен үед улс орны өөрчлөлт шинжилэлт нээлттэй хаалганы бодлогод илүү их үүрэг гүйцэтгэж, шинэ боломжууд, давуу талууд, шинэ үүрэг оройлыг өөрсдийн хөгжил дэвшилтэд ашиглана гэдэгт бүрэн итгэлтэй байна. Эдгээр тусгай захиргааны бүсүүд бүс ба зам санаачлага, Гуандун, Хонконг, Макаог хамруулсан томоохон бүсийг байгуулах замаар том боломжуудыг ч өөртөө ашиглан Хятад гүрний хурдтай хөгжлийн шинэ хуудсыг хамтдаа нээн гэдэгт итгэж байгаагаа ч Хятадын дарга тэмдэглэжээ. Тусгай захиргааны бүсүүдийн удирдлагууд ч гэсэн Хятадын нээлттэй хаалганы бодлогын үр дүн нэг улс хоёр систем зарчмыг бүрэн дүүрэн хүлээн зөвшөөрч байгаа гэдгээ энэ үеэр илэрхийлсэн байна. За их газрын Хятадын хувьд бол тусгай захиргааны бүсүүд нь улс орныхоо иж бүрэн нээлттэй бодлогод илүү идэвхтэй оролцоотой байж үл хөдлөх хөрөнгө, технологи зэрэг бүхий л салбарын хөгжлөө улам хурдсгах сонирхолтой байгаа гэдгээ энэ үеэр онцлон тэмдэглэлээ.
За Москва Афганистанд Америкийн нэгдсэн улсын чармайлт үр дүнд хүрээгүй гэж үзсний үндсэн дээр Афганы инх тайвны яриа хэлэлцээнд зуучлах хүчин чармайлтыг гаргаж байгаа гэж Оросын дипломат хэвлэлийн хурал зарлж мэдэгдэж байна. За Оросын ерөнхийлөгчийн Афганистаны асуудал хариуцсан төлөөлөгч Афганы эрх баригчид болоо Талибан хөдөлгөөний төлөөлөгчдийг нэг дор уулзуулж чадсан Афганистаны асуудлаарх Москвагийн энэхүү баг хурал бол инх тайвны яриа хэлэлцээг явуулах анхны хамгийн том алхам гэдгийг харуулсан ийм үйл явдал гэдгийг цохон тэмдэглэсэн байна. Афганистанд зөрчил тэмцэл зогсохгүй байгаа нь Оросын холбооны улс болон түүний Төв Аз дахь холбоотнуудын аюулгүй байдлын ашиг сонирхолд занал хийлж байна. За иймд Оросын холбооны улс Афганд инх тайван тогтоох хүчин чармаалтанд хувь нэмрээ оруулахыг зорж байна. Америк болон түүний холбоотнууд Талибан хөдөлгөөнийг дарж чадаагүй. За өөрөөр хэлбэл өрөндийнхэн хүлээн зөвшөөрч чадахгүй байгаа болохоос Афганы дайнд тэд ялагдсан. За тиймээс одоо яриа хэлэлцээ хийх шаардлагатай. Афганистаны зөрчлийг зөвхөн улс төрийн аргаар шийдвэрлэх боломжтой. Афганистан улс геополитикийн өрсөлдөөний талбар болох ёсгүй. Энэ улс бол терроризмыг арилгах олон улсын зорилтонд дэмжлэг үзүүлдэг улс байх ёстой юм а гэж Оросын холбооны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавров Баасан гарагт Москвагийн баг хурлын үеэр мэдгдсэн юм а. Москвагийн Афганы асуудлаар 2 дахь удаагийн энэхүү баг хуралд Афганистаны энхийн зөвлөл Талибан хөдөлгөөний төлөөлөгчд оролцсноос гадна Америк, Энэтхэг, Иран, Хятад, Пакистан зэрэг бүс нутгийн улс орнуудын төлөөлөгчд оролцсон. Хэлэлцээ энэ удаад гадаад харилцааны дэд сайд болон тусгай төлөөлөгчдийн төвшөнд боллоо. За энэ бол Талибан хөдөлгөөн оролцсон анхны баг хурал гэдгээрээ онцлог байсан. 2017 онд эхлүүлсэн Москвагийн энэ уулзалт хэлэлцээ нь Афганы зөрчилд улс төрийн шийдэл гаргах гэсэн Оросын дипломат хүчин чармайлтын нэг хэсэг гэдгийг талууд онцолж байна. За Австрийн ерөнхийлөгч тагнуултай холбоотой хэрэг бол Оросын холбооны улс болоод Австртай холбоотой харилцаанд бол ямар нэгэн байдлаар нөлөөлөхгүй гэдэг байр суурийг илэрхийлж байна. За нэг талаар тагнуул хийх нь бол хөлөөн зөвшөөршгүй ийм үйл явдал. Нөгөө талаар дэлхийд даяар бүх орны нууц албадууд мэдээлэл цуглуулах ажиллагаа явуулж байгааг бид бүгд мэднэ гэж Австрийн ерөнхийлөгч Александр Ван дер Беллен мэдээллээ. Оросын талд тагнуул хийсэн хэрэгээр Австрийн чөлөөнд гарсан хурандааг шалгаж байгаагаа Австрийн канцлер Себастьян Курц өнгөрсөн 7 хоногт мэдгдсэн юм а. За 70 настай хурандааг Оросын талд 1990-ад оны сүүлээс эхлээд 20 гаруй жилийн турш ажиллаж, цагаачлалын хямрал, цэргийн нисэх хүчин, артиллерийн зэвсэгтэй холбоотой мэдээлэл дамжуулсан хэрэгт сэжиглэж байгаагаа Вен мэдгдсэн юм а. За Австрийн прокурорын газар хэрвээ чөлөөнд гарсан хурандаа мэдээлэл дамжуулсан нь тогтоогдвол 10 ба түүнээс дээш жилийн хорих ял авч магадгүй гэж мэдээлсэн байна. За Австрийн зарим албан тушаалтан энэ хэрэг олон жил сайн харилцаатай байж ирсэн хоёр орны харилцааг муутгах вэ гэж болгоомжилж байгаа ч гэсэн Австрийн ерөнхийлөгч өөр байр суурьтай байна. Тэрээр тагнуулын албадууд мэдээлэл цуглуулах нь тэдний ажил, харин хууль хяналтынхан энэ ямар төрлийн хэрэг вэ? Ямар төрлийн мэдээлэл дамжуулсан байж болох вэ? Энэ хэрэг бүхэлдээ хэр ноцтой хэрэг вэ? Улс орны үндэсний аюулгүй байдалд занал хийх төвшний мэдээлэл мөн үү гэх мэт үнэн бодит байдлыг эхлээд тогтоох нь хамгийн чухал гэж үзэж байна. Австрийн хувьд Оросын холбооны улстай сайн харилцаатай Европын цөөн орны нэг. Украиний хямрал, Британд Оросын тагнуучид хордсон хэрэг гэх мэт одоо ийм дуйлан хэрэг мандсны дараа ч гэсэн Вен Москвагийн харилцаа муудаагүй хэвээр байгаамаа. First, openness and innovation have to be comprehensive. За өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол үйл явдлын мэдээллүүдээс та бүхэндээ танилцууллаа. Үзэгч та бүхэн үргэлжлүүлэн спортын үйл амьдралын мэдээг хүлээн авна уу? Спортын ертөнцид өрнөж байгаа сонин содон мэдээлэлээс хүрэхээр манай сэтгүүлч Ерөөлт студид ажиллаж байна. За баярлалаа. Тань бол гадны үзэгчдэд 20 минут хүргье. Эхлээд үзэгч та бүхэндээ Хойд Америкийн үндэсний сагсан мөг холбооны лигийн мэдээлэлээс хүргэе.
Өнөөдөр лигийн талбайд нийтдээ 6 тоглолт болсон. Эдгээрээс онцлох нэг тоглолтын тоо мэдээлэл хүрэхээр бэлдээд байна. Өнгөрсөн удирлын аварга Golden State Warriors баг өнөөдөр Los Angeles Clippers багтай тогложээ. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын Мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын Мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын Мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч Буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын Мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрүүлж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын Мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тойм жалдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр зайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн таамаар та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Мэдээллээс хүргэе. Монголын Сумаа өхийн холбоо байгуулагдсны 25 жилийн ой энэ онд тохиож байна. Ойн хүрээнд Сумаа өхийг сурталчлах зорилгоор олон тэмцээнүүдийг зохион байгуулахаар төлөвлөжээ. Өнөөдөр энэ талаар Монголын Сумаа өхийн холбооноос мэдээлэл өглөө. 1992 оны 11-р сарын 13-ны өдөр Оошима огш Монгол хүрэлцэн ирж 6 монгол хүүхдийг сонгон шалруулалтаар Японы мэрэгжлийн сумууд барилдуулахаар авч байсан түүхтэй. Улмаар 1993 онд Монголын Сумаа өхийн холбоо байгуулагдаж байсан юм а. Монголын Сумаа өхийн холбоо 25 жилийн хугацаанд 20 гаруй монгол залуусыг Японы мэрэгжлийн сумууд барилдах үе даалгыг нээж өгч сонирхчдын Сумаа өхөөр дэлхийн аварга 9-ийг төрүүлсэн байна. Харин цаашид өсвөрийн тамирчид бэлтгэх тал дээр илүү анхаарч ажиллаж байна. Сая Хөгшөбэй Сумаагийн сургууль зохион барьж ашиглалтанд оруулсан байгаа. Энд одоо Сумаагийн дэвжээ байгуулалт энд хүүхдүүд хичээлээд явж байгаа. Энэ дээр бид нар бас дараа ирээдүйн аваргуудаа бэлдээ, ирээдүйн Якузанагаа бэлдээ.
Тэгтээ жодогта бас соёлтой боловсролтой хилтийн бүх юм бас бэлдээд явуулах гэсэн утгаараас бид секс хичээл явуулж байгаа. Үүнээс гадна олон одоо тэмцээнүүдийг бас зохион байгуулж байгаа. Ер нь бид сумоогоороо, жодогоороо бүхийхээс ганц сумоош бүхийхээ секс хичээлж явж бас эр хүм шиг эр хүм болъё гэсэн бас оройн дор хүүхдүүдэд хичээлж бэлтгэл хийлгээ явж байгаа тийм. Монголын Сумогийн холбооноос 25 жилийн ой нэрмжид улс аймгийн алдар цолтой шилдэг 64 бүхий барилдааныг 12 дугаар сарын 9-ний өдөр буян тухай спортын ордонд зохион байгуулахаар болсон байна. Энэхүү барилдаанд аймгийн Арслангаас дээш цолтой хөгчүүд барилдах юм а. Мөн 25 жилийн ой хүрээнд Монголын Сумогийн холбооноос Сумо 25 хүүхдүүдийн дунд гар зургийн уралдаан, сонирхчдын дунд Сумо 25 асуулт хариултын тэмцээн, миний мэдих Сумо 25 хэвлэл мэдээллийн шилдэг бүтээл шалгаруулах уралдаануудыг зарлаад байна. Хэвлэл мэдээллийн шилдэг бүтээл гэсэн юм уралдааныг зарлаж байгаа. За энэ уралдааны төрөл бол ерөнхийдөө хэвлэл мэдээллийн ямар ч төлөөр нийтлэл, за эссе бичвэр, эсвэл видео бичлэгээр хийсэн шторк, за рекламч гэдэг юм те, эсвэл юм зохиомжч гэдэг юм тийм ямар ч төлөөр оролцож болно. Ганцхан шалгуур бай. Тэр нь видео бичлэгт бол ер нь 10 минутаас сэтрэхгүй байдлаар, за мэдээж нийтлэл, эссе шинжтэй бичвэрийн төрлүүдийг бол ер нь бол 2-3 хуудас ер нь хязгааргүй шинжтэйгээр тавьж өгч байгаа. Монголын Сумогийн холбоо олон шилдэг тамирчид бэлтгэхээс гадна нийгмийн хариуцлагын хүрээнд Олимпийн наадамд оролцсон тамирчдын хувцас хэрэгслийг ивент тэтгэх, малчтад тусламж үзүүлэх, Монгол улсынхаа нэрийг өндөр төрөгсөн ахмад өвчүүдэд цагаан сарын барилдааны үеэр хүндэтгэл үзүүлэх зэрэг олон ажлуудыг тогтмол зохион байгуулж ирсэн юм а. Мөн улсын аврах шалгаруулах тэмцээнийг насны ангиллаар жил бүр зохион байгуулж 2016 онд сонирхчдын Сумогийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнийг Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод зохион байгуулсан юм а. Нийслэлийн засаг даргын нэрмжит нутгийн захиргааны байгууллагуудын спортын наадам өндөрлөлөө. Анх дугаар спортын наадам спортын 5 төрлөөр зохион байгуулагдажээ. Нийслэлийн засаг даргын нэрмжит нутгийн захиргааны байгууллагуудын спортын анх дугаар наадам сагсан бөмбөг, волейбол, дартс, ажлын байрны дасгал, спорт, йога аялал гэсэн 5 төрлөөр зохион байгуулагдаж өндөрлөлөө. Тэмцээний анхан шатанд 27 байгууллага 9,000 гаруй тамирч оролцсон юм. Харин сагс волейболын шигшээ тэмцээнд бүсээс шалгарсан шилдэг 16 баг оролцож медальтнуудаа тодрууллаа. Тэмцээний волейболын төрөлд эрэгтэй овгуудаас алтан медалийг, баян зүрх дүүргийн нийгмийн даатгалын хилцээний баг хүртсэн бол мөнгөн медалийг, ус сүвгийн удирдах газар хүрэл медалийг, нийслэлийн онцгой байдлын газрын баг авлаа. Харин эмэгтэй овгуудаас алтан медалийг, ус сүвгийн удирдах газрын баг хүртсэн бол мөнгөн медалийг, сонгон найрган дүүргийн нийгмийн даатгалын хилцээс хүрэл медалийг зорчигч тээврийн нэгтгэлийн баг тамирчид хүртсэн байна. Энэ тэмцээнд нэлээд ач холбогдол өгч нийслэлийн засаг даргын нэрмжит анх дугаар тэмцээн гэдэг утгаараа хилцээ хувьд бол ач холбогдол өгч нэлээд сайн бэлтгэл хангаж орж ирсэн байгаа. Бага ер нь яаж бүрдүүлв баян зүрх дүүргийн? Ерөнхийдөө бол манай хилцээ ажилчид дотроосоо л ерөөсөө ажилчид цуглаал орж ирж байгаа нэг тийм л байна да. 6 багтаа тоглож аврагын төлөө цагаар дүүргийн цагдаагийн багтаа тоглосон. Тэгээд одоо авж нийслэлийн доторын газарт ажилладаг. Булбулын үед одоо ер нь нэг тоглолтод оролцоогоор гişний оноод унтчихлоосаа. Нийт нэг 10-аад дундаас унтчихсан да. Нийслэлийн доторын байгууллагуудын дунд тэмцээнд одоо орсон. Энэ багаараа нэг 2-3 тэмцээнд оролцсон байгаа. Харин тэмцээний сагсан бөмбөгийн төрөлд эмэгтэй овгуудаас булбул ахлагчтай нийслэлийн татврын газрын баг төрүүлсэн бол эрэгтэй овгуудаас нийслэлийн газрын алтан овг тамирчид алтан медаль хүртсэн байна. Ажлын байрны тасгалд сонгон найрган дүүргийн хөтөлбөр халамж үйлчилгээний хилцээний баг төрүүлсэн бол дартсын төрөлд Чингэлтэй дүүргийн засаг даргын тамган газрын баг тамирчид авраг боллоо. Ийхүү нийслэлийн засаг даргын нэрмжит нутгийн захиргааны байгууллагуудын спортын анх дугаар наадмын шигшээ тэмцээн 2 өдрийн турш үргэлжлэж өндөрлөж байна. Эрхэм үзэгч та бүхэндээ бид манай их хоронд болоод хилийн чандад өрнсөн спортын онцлог үйл явдал тэмцээн уралдааны мэдээлэлээс хүргэлээ. Спортын сэтгүүлч ерөөлтөд баярлалаа. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд үзэгч та бүхэн ойрын өдрүүдийн цаг гарын мэдээг хүлээн авах.
Архим үзэгчтэй бид та бүхэнд цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн мягмар гарагийн дугаараа үзүүллээ. Та бүгдийн маргаашийн ажил үйлс өөдрөг бүтэмжтэй болтугай сайхан амраарай.